你好，我叫做 Angie. За за. Angie байна. Тэгээд өнөөдөр бол бүтсэн өдөр. Тэгээд өнөөдөр маш гоё өдөр байх бол. Учир нь Учир нь ээж хоёрын хиздэг болцоо юм мэдгүй ч хэлээ. Өнөөдөр ээж тэгээ болцохолнаа. За тэгээд төчлөгтэй хамт байгаарай. өнгийн сахун гар. А энэ гоё кофе шоп байдаг байгаа. Орж үзлээ. Гоо. Гоё. Их гоё. Кофе шоп байдаг байгаа шүү. Хал хаалтай юм. Амар болчтой юм. За одоо энэ энэ тал орсон. Бид нар өмнө нь энэ кофе шоп дээр ирсэн. Гэтэ ээж дээр бол өнөөдөр энд бол орохгүй. Өөр кофе шоп Орж үзээ кофе шоп руу гарч байгаа тийм. Тийм. Энэ зүгээр харуулж байгаа юм. Дараа нь орч үзээрэй. Өмнө энд орж ирээ яаж илээ энэ? Нэг шоколад шейк уугаад тэгээд сургуультай байхдаа бэлэн үжсэн баха. Бэ санаж байна. Энэ манай 5 дугаар сургуулийн яг хажуу талд байдаг байгаа. Та нар орч үзээрэй. За яа. Гоё юм. Гоё тийм. Шинэ жил болгож байгаа бас цэцэн бас зассан байна. Одоо Бид энэ хоёр өнөөдөр бол орж үзээгүй. кофе шоп руу орно. Орж үзэж байгаа наа. Оо, за одоо ээж битэр энэ газараа багнаа гэрчлээ. Байгаа. Кофе шоп орж кофе уух уу? Гоё ням ням уух уу? No. О, тэр их Улаанбаатар яг. Тэс. За тэр кофе шоп, орхимай шоп. За бид нар ирчлээ. Энэ бол Улаанбаатар кофе шоп юм байна. За миний би бол анх удаага орж үзэж байна. Манай ээж бас анх удаага орж үзэж байгаа. Тэгээд хэдүүлээ зүг орцгоо. Хэдүүлээ гэх юм. Юу хүлээж байгаа юм? Харин кофе шоп гэх юм. Аа гоё кофе уншиж байна. Гоё. Садлагтай сэлэг газар тийм. Миний карт гэдэг. Тэр одоо тэр амар хөтөл. Зураг авах хэвээр гоё юм. Зөв. 괜찮아요. За бид хоёрын зохиосон юм ирчлээ. Миний гол milkshake, харин чухал green latte. Одоо ууцгаая. Юугаа бодохдоо Oreo Oreo хийгээд зөх юм бол өсчихгүй юм байна. Nice. Солонгосын талаар сэтгэлдээ яриаг болов. Ярьсан баха. Үгүй яг уу яг Солонгос байсан дээр ярьсан байх гэж мэдэхгүй санахгүй. Гэтэ ярьсан ч яриаг гэж жоохон ярьчих. Солонгос дох сэтгэлийг өдөр байсан. Яг бол миний явахыг хүсдэг явахыг хүсдэг байсан номер 1 номер 1 уус байсан учраас тэг мөрөөл минь байсан их сэтгэл хангалуун байсан. Гэтэ миний бодсоноос амар халуун байсан. Гэтэ 100 очвол би ер нь 100 очиод бол дебил юм байсан. Гэтэ нөгөө нэг намар явсан оцгоор бас гайгүй байсан. Гэтэ нэг 2 3 өдөр талаа байж байгаа. Тэгээ сүүлрээ салхитаа жоохон сэрүүсээд сэрүү болоод эхэлсэн байгаа. Тэгээд Солонгосын юу хамгийн гоё байсан бэ гэхээр Everland-ийг галзуу болох. Nice. Манай дүү Төгөө бол дахиад хизээ суухгүй гээл одоо хүртэл ярьдгийг. Би угаар бол дахиад суумаар. Гэтэ би ганцхан зүйл харамсаж байгаа. Яг гоё ороод дотор яг нүдэ байсан болоо гэд. Нүдэ ариггүй сурахгүй. Гэхдээ нүдэ арихгүй гээл бодоо явсан. Гэтэл нүдэ нээж өстө чадаагүй. Ямар хэцүү юм бэл. Гинийхэр нэг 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 нэг. Тэгээд Neverland-ийн галзуу болгоны юу нь эвгүй байсан бэ гэхээр бүс бүс ингээ бүсэлцэн байгаа хэрнээ дээшээгээ санднаасаа ингээ хөөгөөд босоод байгаа байхгүй. Унах гад нүунийг ингээд огцон ингээд унж байгаа болохоор тэр нь амар эвгүй байсан юм ончих гад байгаа юм байна. Тэрнээс бол гайгүй. Бас гэтээ би уг нь ер нь бол гэр бүлээрээ аялахдаа Disneyland мэн тэгэл юу ч бэ бол паркны бараг бүхий тоглоомдоо тоглодог. Гэтээ Everland дээр нэг хэдхэн тоглоом дээр тоглосон. Яагаад гэвэл амар орой болох гээд байсан. Хоёрдугаар амар их очтой. Ер нь бол Everland тэр бол бас Halloween болох гэсэн учраас бас Halloween-ы зөндөө байсан ч гэлээ нөгөө нэг сургуулийн хүүхдүүд ихтэй юм билээ. Сургууль сургууль дунд сургууль, ахлах сургууль тэгээд айл ал ер нь хүүхдүүд их хүчлээ очдөг юм билээ. Тийм болохоор нэг дөрвөн мөргөл тоглоомдоо тоглосон байгаа. Яа, Legoland дээр бол зөндөө тоглоомдоо тоглосон. Галзуу болгон дээр нь хоёр суусан байгаа. Legoland бол жоохон хүүхдүүдэд зориулсан юм шиг санагдсан. Бидний насны хүүхдүүд бол суугаад бол их гоё санагдахгүй гэтэл гоёсэн. Тэгээд одоо үрчээ Солонгосын юу хамгийн гоё байсан бэ гэхээр нааж бодоод 123 давхар шүү дээ. Сөүл Sky лүү. Сөүл тавар ч илүү. Юусе 123 давхар. Маш өндөр дээр ноцсон. Сөүл ямар гоё харагдсан гэж. Нөгөө бас шүн олцсон байсан болохоор гэрэл бэлээ асаацсан. Тэг гоё байсан. За тэгээд өөрчөө та нар ер нь Солонгос авшаан бол заавал тэр Сөүл ерөн 123 давхар заавал шүү зөө бүр заавал очих хэрэгтэй гэдгийг зөвлөе. Аа тэгээд өөрчөө Солонгосын хоол нь гоё байсан. Идэхийг хүссэн бүхэл юмнууд идсэн. Жантайгаа маань 8 сам хоргой ер нь далайн батыг хүн идэхийг хүсдэг байсан. Тэрийг идсэн. Ер нь бол тэгээл нөгөө нэг дахины мах, зүйл мах идэртэл төстэй. амттай юм лээ. Тэгээ жантайгаа минь өнөө тасаргаасан. Гэтэ миний бодсоноос шал миний бодсоноос өөр байгаагүй. Би нөгөө Монгол гэдэг нөгөө нэг юу жантайгаанууд байдаг шүү дээ. Ингээд тэрнээс ингээд арай өөр амттай яг юу юм болов гэсэн чинь бол тэрнтэй төстэй юм байл л дээ. Жантайлгаа минь Одоо өөрөө юу гэж байгаа юм бэ? Миний охин ч одоо заваагүй тий. Одоо би одоо дараагийн улс гэвэл би Япон юм уу Сингапур явна гэж хүсдэг. Нэгт Солонгос явсан тэрийгэ биелүүлсэн. Одоо хоёр дээр нь бол Сингапур ордог. Я 3 4 гэ явна. Тэгэж одоо би чинь айр дөрөв жоохон завгүй байгаа. 8 дугаар хүчээр хичээл ихтэй, бас давхар ихтэй тэл сурж байгаа. Тийм болохоор ер нь бол бичлэг хийж авчихгүй байгаа. Тэгээ өнөөдөр зав гарсныхгүй ээж хоёрын болцоо гэдэг бичлэг хийж бараа. За нэр ихтэй тэл гэснээс би одоо гоё ихтэй ярьж үзүүлээ. За бид нар ер нь бол 80 гаруй хаз үзсэн байгаа. Дүү бит хоёр. За 你好，我叫 Angie，我是蒙古人，我现在乌兰巴托。 Тий аавтайгаа ээжтэй дүүтэй. Би аавтай ээжтэй дүүтэй. 我有爸爸妈妈弟弟。 Миний аав талхан дуртай. 我爸爸喜欢面包。 Би Хонконг, Бээжин, Шанхай явсан. Явна. 我去香港、北京、上海。 Манай дүү жимсэн дуртай. 我弟弟喜欢水果。 Миний эмээ кофе дуртай. 我奶奶喜欢咖啡。 Манай анги 50 сурагчтай. 我们班有50学生。 Би өнөөдөр Франц хэлний хичээлтэй. Би өнөөдөр Франц хэлний хичээлтэй. 我今天有法文课。 Би өглөө талх идсэн. 我早上吃面包。 Миний аав 我爸爸 жимсэнд дургүй. 不喜欢水果。Nice. Одоо 80 анз тий 100 анз үзчих юм бол ханцны бичлэг болно тий. Өөр сонин сайхан юу вэ? Өөр сонин сайхан. Манай сургууль нэрээ тэмцээнд орж байгаа шүү дээ. Волейболын тэмцээн сургууль зохион байгуулж байгаа. Уг нь манай охтууд их сайн тоглосон. Гэхдээ хожигдсон. Одоо хүүгүүд тоглож байгаа. Би өчтөр уг нь за тэр жоо. Өчтөр 8 цаг 8:13 гэж гэрээс гараад тэнд тэгээд өдрийн бараг 3 өсөө дээр хөрсөн цагсан ядардаг юм билээ. Зөдөө хашгирсан. 8 яа. Өөр сонин сайхан гэвэл тэгэл 50 дөө. Хичээлээ яваал хичээлээ хийгээл тий. Одоо нэр хичээл шижил болох ч. Одоо шижилээр юу хийх гэж бодож байна. Миний хамгийн дуртай баяр шижил. Чи юу юм гэж бодож байна? Би амар гоё гэр бүлтэйгээ кино үзэр гэж бодож зурагтаа. Шижилийг кино. Тэр нэрээ кино үзсэн тий. Тий. Өчтөр нэг охиндоо өгсөн хангана. Тэрээс гоё кино илээ. Ер нь бол ингээд ээж лөө дөрүүлээ нэг кино үзье лөө нааш хүрээдэр гэж хэлэг болгоод надад л горигтой кино тавьдаг л та. Тэгээд өчтөр байсан бүгдээр байсан. Айгүй гоё кино билээ. Охиндоо өгсөн та нар нэр үзээрэй за сайхан гас юм шиг лээ. Би бол гас нь мэдээг гэнэт л ээж ийм кино тавьсан. Тэг чи яагаад байсан? Амар өрөвдөлтэй. Энэ бол аав охин өөр хоёрын л талаар гардаг дөө. Аавтай хайртай. За тэгээд Ээжтэй одоо ингээд би нэг кофе үгүй би нэрээ яг уг дуусгацсан. За зураг аваад тэгээ би зураг авч хахаар угаал суугаалаас гэл дуусгацсан. Тэр бол coffee shop арга бол надад нэг юм чихэрлэг юм milkshake гэдэг авдаг. Зун ч өвөлж аль аль нь намарч хаварч. Гэтэ чи кофе уудаг үст. Гэтэ би кофе уудаг. Гэтэ би гашуу кофе уудаг, чихэрлэг кофе уудаг. Төөгийн ханаа галаа нэрээ. Төөг нь ирэл тавтлагандаа тавтлаг нэг хагасаа тавтлага ордог гэсэн өсөж одоо бүтс мэдгүй. Өнөөдөр л явуулсаа тавтлагатай байгаа. Математикийн давтлага. Тэгээ математикийн давтлага. Сонгоны анги өчөр математикийн давтлага ордог юм билээ л дээ. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Bye.